Заяа юу вэ? Welcome back to Elden Ring. Одоо нөөний юу гэвэл Митраг алдсан юм чи. Одоо нэг Bale гээд нэг луу байх стод нэг тэр хавцал дээр байгаа юм шиг үлээ. Тэгэхээр яа тийч явж таарах бах та. Энэ зөв ай яа no. Дараа уулзъя Камода. Дараа уулзъя. Инэдтэй биш байна. Йой. Алло тэр нэг item Я биста. Зүгээр нэг ганц айтам аваад явчих гисэн чи. А биста чи 50 даа юм уу хайшээ. What the? О! Ин мөн бэ? За. No! This is stubborn. Dead! Die! Invader vanquished. Shas! Invader gisnes te. Covenant system comeback himmer vena. Dargon pit gine. Dargon center. Shokkan za shas ima. Dugay. Yuu ee! Farum azudlaag in bistanar ind yuu ijin. Ha? За одоо л шаач. Одоо л шаач. Яг үнэндэ damage мяа юу? А? What the fuck man? Фу. Yes. What the fuck? Be brave. Show no fear. Зоригтой бай гiş. А. Би зориг. Би мессежийг уншихгүй. За юу? Гэхдээ энэ invisible floor байгаа юу? Хү. Үгүй эсэн байна. Пицта. О. Дата. Би өөр гогчлээ гэж бодсон ч үгүй байсан юм байна. Энд босс байгаа юм байна тэгвэл. Ancient Dragon байна гĩш. What? Дахиад энэ үү? Your fucking boss? What? Эл би чамд өөрийнхөө awesome power-а үзүүлээ. Бум! Дүв! Гэсэн чи олигтай шахахгүй байх юм аа. Алуу. Маа, тэгвэл миний Frenzy Blame. Check out my Frenzy Blame. You wanna check out my Frenzy Blame? Харла. Frenzy Blame. Frenzy Blame. А, кичи би ураг алзуурцсан. Галзуурцсан. Галзуу пистав юу би чи. Улаан цай муу пистад өгөхгүй шүү. Улаан цай муу пистад өгөхгүй шүү. Улаан цай муу пистад өгөхгүй шүү. Бай. Пистав миний хамгийн амиг аваачлаа номшич. Dragon Hunter Great Katana гинү. What? It's a fucking katana. Of course. Fucking Dex. Dexуд л дэмжин л дээ. Пицта бүр. Foot of the Jagged Peak. What is this Jagged Peak? Oh, what the fuck? Бахан луунууд чааж гин. Данда, энэ нэг луунуудаа хитүү удаа үгөхс юм бэ? Come on. Дүүд. There is so much in loanod bistav. Та ком дүүд. Оо, арай өөр юм игэд. Оо. Гэхдээ ямар ч ялгаалаа. Please fucking die already. Oh my god, dude. Үхэт дүгэчээ бистав. Йоо, за you better give me at least миний нэр үнэхээр цагийн үрж байгаад нэг олигтой совл өгөх 90k. Па тэр ямар том хон вэ? Энэ хон намайг алаашаах уу? Энэ баг саяны луунаас илүү амар шааж байгаа ба. Окей. За. Яа хон? Дуусахгүй юу те? Бүр ийм удаан өнгөрөх юм уу те? Ямар эвгүй хон вэ? Бистэ.
Аанх нь юу хоньноо ч залтан хоньноо ч хагадах юм. Вуу хурч хүрхэн үү? Йоо ёо за хурч л байгаа юм байна. Оо бүр дээш гараа шагаад байна. You gotta be fucking kidding me. Хоёр л угаагаад байгаа юм уу? Оо хоорондоо зодлож байна. Yes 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 yes. Би бинтгээ зодлоо. Yes yes. Нэг мөц би биний гал. Аа энэ панаалны дуу нь. Хэзээ та би голдно ороод авах хэрэг байна уу? Писта энэ гिचи би чамд усалж шít дүүд би ухаагүй байсан бэ. Oh my god. Одоо ухаач э ёй писта бор. Я бас ямар пистаны нэг гэдэг юм аа. Эм писта ингээ хөвтэйгээрэ байж ич л намаа дагаад байгаа юм да. Ёй гэдэг энэ хат матны юм бас нэг ло everywhere ло in 40 sacks charge in ото ой лууны араас ло энэ луута бас зодлцсон пицта ой ятрага юм аа. Нэг зодлцсан юмтайгаа би дахид зодлтмоорг байгаахгүй юу? Аа лайла пизда би эхлээ юмгүй авчихё. Цог даваа явлаа. Баяртай пизда fuck you. Би энэ жолох байлгүй дээ. Тэ? Аа энэ доогоор явах юм бол ингээ аянган зогхуулаа шахаад авах юм биш тийш. Би яг үндэ ингээ аюулгүй байдаар явж байх шиг үн тэ? Оо ие. Тэгэл ма. За яг энэ л байна да. Яг энэ байна да. За. Хаана? За дуурал энэ. Хүү гистаа. Воо, шууд ингэж орж ирэх юм уу те? Хүү! Хүү! Fuck you. Okay, ямар махан. Оо, за за за. За, гистаа үзээтэг гिचээ нэг үү? Oh what the fuck? I'm dead. Oh, not dead. Яг нэг зураас. Яа. За. Bailed trade. За, би чамтаа үзье гэж амар хүсчихсэн л та байж ял та. Би стам нэ би амар уу. За, байж ээ. Би амар уу. Бэжэл та писта минь нэ бэжэл та би амиа угаахыг тэгэд зодлтыг тэхүү. Энэ таргет чинь толгооноос чи уур газар шааж болох уу? Болохгүй юм биш. А maybe in юг дүүлээ миний sword damage хийдгүй байсна. За I am dead. That's officially dead. За за сэлмээ салах юм байна. Энэ сэлэм шаахгүй юм байна. Damage нь ордог юм байна. What the fuck is going on? Pista. Dude, за яя. Одоо болно. Pista. Вэжэл та чи. Би жоох амиа угаадаг л да pista. Phase 2? Оо, phase 2? Дуу муу нөөцлөгдөж шахаад. Pista. За. Солиорох чинь үү? Ай, я хууе pista. Ок чи. Хуу гот эм pista. Ой шаж штэ. Oh my god. What the fuck is going? Камернаас олоо би. Яг үндэ юу ч харахгүй байна. I can't see shit because of the camera. Oh my god. Woo!
Оо, гэч амгүй шүү. Пстаа, и камер үндэл fuck up шагаад байна. Гэтэ гайгүй л юм шиг бах юм. Ер нь бол гайгүй л юм шиг шүү дээ. No my god, in camera is tower. Ямар зүүн байна. Жохо хойноос харчвал болчих гээд байгаа байхгүй юу? Энэ нэг тэнэг хөдөлгөөн яаж хүрээд байгаа юм бэ? Би юу ч ойлгоо дээд. Not dead. Энэ дэр яах юм? Би энэ дэр нэг сонин яаж ч болцсон оногдоод ах юм. Tomorrow. Hopefully уг нь бол энэ удаа жоохон нойргүй шаачий гэж бодож чинь нойргүй гин арай гайгүй. Өмнөхдөр бол хэвээр бүр арай л нойрмиг шаагаад хэвээр ядраад байгаа. Стайл өөрс болц юм уу? Амдахгүй юм байна л да зохилтууд. Доошоогоо үлээгээш шаагаад хэвээр. I am so fucking dead. What the fuck? Салтан дурн гацчихаа баа. Аа, нөгөө нэг новш юм аа. Хиста эх чи. Амжилтгүй шээ. Энэ бүр амар буртаашаага ямар ядаргаатай пицтаа вэ? Спец ажиллаа л та пицтаа. Ухцаа. Хаавэн. Йой, хитүү удаа энэ орилдаг. Нэг орилоод нэг цагшлахан гаргадаг энэ хөдөлгөөнд би амар багийн алхур байна аа. Эхтэй. Туу амо. Ста. Васта. Фак яа. Ой. Сантон тай. Энэ нэг бадаа орилдаг хөдөлгөөнө хэд хийсэн юм бэ? Ста. Агаад үлдээдэг төвш. Энд тухайн дистан эрэй. Энд орилдох хөдөлгөөн ямар мод юм бэ? Стаа энд мал хөдөлгөөн заатач. Йой! Стаа зүгээр амо. Стаа! Энэ ухгаад ирэхээр л ингээ орилаа шагаад стаа ч. Ямар зүүн хичээ. Ухгаад ирэхээр л орилаа шагаад. You gotta be fucking kidding me. Стаа ч. Ухгээд ирэхээр л цаглаада орилоош шагаа энэ бүр спандаш шагаа тэр мөг лалраа. I fucking hate this man. I really fucking hate this fucking year. Орилдаг цаглаа нь ингээд лай болоош шагаа. Яа! Ачаа та ухчихдаггүй хамаа ёо. Бистам энэ гал нь яаж траклаад байгаа юм бэ? Ах, чи шогор. Орлоош хагаад, орлоод. Keep screaming, you bitch. Орлоош хагаад.
энэ альбар миний аим ууж байгаа мэдээд байгаа юм ааш. It's time! Энийг салтан доороо дилбрэш хаагаад ёо! Ёо, зөх юм сам! Стач нааш цааш хөдлөш! Ёо, энэ гад хуу! Ёо, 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 стах! Үсэрхэ марташ! Ya. Nice, what the fuck am I doing? What push that? We'll watch what just sent by. What could you wonder? Yeah, that is a number. Юу ч харагдсангүй. Юу ч харагдсангүй гэж. Fucking asshole. Might as well dead. Yo, энэ жижигэн арийн заагаар багцчихдаг гинэ. Ай, за. Ой. Ой. Very good. Ху. Энд дээр угаасаа омлтон инээс нь би бодож чадахгүй байгаа хард.
Ой, ой, ой. Ой, шааж ин анра. Одоо л алд юм штэ. Бүр гой. Бүр гой. Алдагддаг хөдөлгөөнөө хийж гэн. Бүр гой. Наадга хийсээр бай. Бүр гой. Хэлбрэгч ин гарчих. Бүр янзын анра. Бүр гой. Дахиад нэг зогч. За одоо ганц зогч бол аллаа. Oh my god. Тэдстамин. Тэдстамине. Одоо өгтэй. Бич. Хуу. Тэдстамин нүүр мүрийг хараачтай. Нүл цус нүж. Oh my god. Йо, ямар мах юм бэ? Бүр ямар удаа зодлт юм бэ? Нэг fight н. I can level up. Oh my god. Йой, за одоо нэг өөр босс хайда. Хаши ухаа мэдхгүй гой тойроо яваш гэн. Эсвэл энэ ави map байхгүй юу? Би дүнгийн усан доогуур яваад байгаа юм би тийм үү? Оо, fuck ой. Йоо, ее, ее, ухсан. Ее, бистэй. Энэ нэг зам ялаанууд энэ. Гэтэ яах вэ? Зүгээр ээ. Гэтэ бистэй. Ямар тэнийг өгч вэ? Эээ, даваа үсрээ шахах юм. What the fuck? Аа, писта. Халтраш. Оо. Оо, hello. Actual skip. Юу вэ? Энд чи NPC шиаж шүү дээ. Аа. За, нэг газар гүрс. Вау! Сэрүүлян ко... Вау! Энэ газар яагаад байгаа юм бэ юу? Ваа! Аа, шох, заад. Энэ чай чинь нэг улаан хувцтай хүүхэн нэг трейлер дээр нэг эргэлдээ шааж өгөөд байсан. Энэ яагаад саман маман нэ тэмдэг гараад дээр. О, of course. А, чи эс юм уу? Лоо, лоо, лоо! Энэ эпизод луунаас өөр юу ч байсангүй баста. За нэг хөлийн зодод алчихв. Ма. За болов. Йоо яа баста. За great enemy. It's a great enemy. Оо, somber smithing stone. Hello. За болж штэ. Энэ шин somber болж. Йоо, southern shore. Яй, биста ийш ирчих ин мини мапууд нь харагддаг шаац. What the fuck? За тэр бүр боошиг шахах нь. Йой, йой, биста 50 шахад. Йой, йой. За байж. За, одоо болно штэ. Чамтай амар зөндөө зодтолоо штэ. Зүгээр үхчилдэй биста. Йоо, ядаргаа ой. Одоо ухья. Ийм нэг ядаргаатай ийм рискийн дайснуудаа би зодтолтмооргүй байна. Та нарыг харцаа. Үндэл nothing new ээ. Оош. Shit. Портаж. Йоо, над ухлээ штэ чи. Яа, тэр bonfire нь байгаад тах юм. Тэр bonfire руу явчвал энэ бүр алхаж явж штэ. Ста өөрийн аюулгүй байхын төлөө. Няата газар уу яа, зүгээр данжин юм уу? Stone coffin fissure гэж. What? What the fuck? Holy fuck. Аа, энэ ба заваа биш та нар шүү дээ. Йой. Йой. Яа, стач. Унтуул гашгаа. Нэ, ямар завгаа юм бэ чи царай мэрч. Би нэг гой нэг фейт дис. Йоо их чи ингэ зочих гэж. Нэ, ой. Мөхтөө да. Намаага хоошо харуулж байгаа л алчих гашаад. No. Яа, идэгтэй царай барай итэрнэ зү та яагаад байгаа юм шүү дээ.
Ой, бид та чи таймшраач. Йой, Lost Quest Discover. Уу, эдгээр ингэж боддог юм уу? Бид та чи. За, ийшээ гарах жоохон тамшаа. Ард. Oh my god. Гарч болохгүй юу, тийм? Кичээ. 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 Oh my god. Oh my god. Oh my god. Oh my god. Yo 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 yo. You fucking asshole. Оо бүр ямар хайргуу бууддаг писта бай. Писта. Ну. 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 Оо май год ёй. Ёй ай писта. Аа. Оо но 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 но. Оо. Ёй боно хая. Биш э лос хэс дискова. What the fuck? Яга чи энэ ч яага? Энэ рискин after рискин мэн. О, голтн ордер ашиглцэн шаа чин мөг гүлгч өөй. Би ухах нэ. Би ухаа шаачлаа. Дарваж байгаа зүгээр алчих юм дээр. Заавал пайрэлэх га баялаа шаа. Зин ч нөгөө писта нөөдөөс вебинарт хэрэглэн шахаад ах үед писта. Зүгээр алуул алчин штэ мульти леер дринг оф лайт гинөө. Уу за скил байна. Юу энэ бүх амт чи унтаа шахаад штэ ой. О what? What the fuck? Йоо ямар гоё урамтай шаваав ста. Би одоо энийгэр үсрээ шаачт өгчдөг болов. О наашга. Энэ оно putrescent night байгаа газар биш. Strong foe гинэ. Эрнти энэ ч босс байгаа юм бэ. За, ууч. За, шаав шай. Эй, чи юу штэ яа. Та. What the? Гүгшөө бэжээ та. Яаж зүхэд байна? Ойлгодгүй. Би ерөөсөө яаж зүхэд би үнэхээр уншдаггүй. За за, юудс ингэ өнөөдөртэй ингэ өндөрлчихээ бистэ. Амар удаан суугаад байна. Тэгээ дараагийн видеогоороо тэгээ шоу юм боссоосаа үргэлжлүүлээ. Тэгээд нэг дараагийн эпизод дээр нэг шаачаа тэгээд ерэн тэгэл дуусах гэж үзье да. Тийм, тэгээ яа. Тэгээд б. Арилдаг заглахаа ингээд лай болоо шанаа.